чамаа гэрхээр ирлээ. Чи минь таахалтай. Дашика. Чи чадхын овш юм да чиничка. Игэн Александрович, энэ бичиг хүрэнтэй. Марина, би цаггүй байна. Датхлын компани ажлаас татгалзаж байна. Датхл гэдэг нь овг юм уу? За юу вэ? Сайн уу? Сайн юу вэ? Чи яагаад ийм цогхроо? Энэ хүүхнүүдийг хараач ээ. Бодвол хэнийг эднэртээ суундагтай.